Амар байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За энд ээлж зөвлөмж өгөх гэж байна. За би урд нь ярьжээс одоо дахиад ярих гэж байгаа. Энэ хүрдэн дээр ажиллах, хүрдийг эрчимжүүлэх 9 минутын бясалгал гэж маш үр дүнтэй богино хэмжээнд, богино хугацаанд хүрдээ сэргээх ийм одоо бясалгалын нэг төрлийн бясалгалын арга зааж өгөх гэж байна. За энэ бол нөгөө бидний мэдээд идэг нөгөө үндсэн 7 хүрд чинь. За бид нар тэгээд энэ үндсэн 7 хүрдийг илүү сайн мэддэг. Тэгэхдээ бас цаашаа бид нар доошоо 9 хүрд гүн, дээшээ 9 хүрдээр дээшээ бас холбогдчихийдэг. За тэгэхдээ бидний 9 минутын хийх бясалгал маань энэ үндсэн 7 хүрд дээр үндсэн хүрдээ доошоо 1, за энэ титэм хүрдээсээ дээшээ 1 ийм 2 хүрд нэмээд нийт 9 минутын бичлэг хийх юм шүү. Одоо бичлэг гинэ 9 минутын бясалгал хийнэ. За энэ бясалгалыг хийхдээ бид нар гэдэг ийм одоо тарныг ашиглана. За энэ тарныг яаж хэлэх юм гэхээр гэдэг энэ дөрвийг одоо ерөнхийдөө 1 минутын турш хийнэ гэж ойлгочих. 1 минутын турш ерөнхийдөө минутын турш энэ авиануудаа ингээд тэнцвэртэй хуваагаад одоо бид нар хэлэх нэ. За одоо тэгээд бид нар энэ өнгүүдийг ашиглана. Ерөнхийдөө энэ бясалгалаа илүү үр дүнтэй болохын тулд бид нар энэ үндсэн 7 хүрдийнхээ өнгийг аягүй сайн мэддэг, тогтоодог байх хэрэгтэй шүү. За тогтоосон байх хэрэгтэй. За тэгээд энэ үндс хүрд чинь улаан байна шүү дээ. Тэгэхээр энэ үндс хүрднээс доошоо 1 хүрд тооцсон гэж нэмж хийн гэсэн. Энийг болох тэр улаан хөрөнгөөр төсөөлж хийгээрэй. Улаан хөрөнгөөр. За энэ болох тэр титэм хүрд цагаан байна. Бид нар энээс дээш дахиад нэг төв хөрм нэг юу төсөөлөхдөө энийгээ бриллиантын өнгөөр төсөөлчихээрэй. За тэгээд энэ өнгө дээр доор нь улаан хөрөнгө, дээр нь бриллиантын өнгө нэмж ийм 9 нийт 9 хүрдэн дээр бид нар бясалгал хийх юм шүү. Гэдгийг хилээд хамт бясалгал хийнэ. За тэгэхээр нийт 9 минут болно. За тэгээ энэ бясалгалыг хийхдээ бид нар яг энэ өнгөнүүдэд төсөөлөх юм шүү. Өнгөнүүдэд төсөөлнө. За одоо жишээлбэл энэ яг титэм хүрд гэдэг чинь ийм цагаан бөмбөлөг байх нь шүү дээ. Ерөнхийдөө бид нар энэ өнгө төсөөлөхдөө ерөөсөө бөмбөлгөөр л төсөөлөөрэй. Бөмбөлгөөр. За энэс дээш нэг бөмбөлөг төсөөлнө гэсэн. Тэгэхээр ойролцоогоор гараараа нэг төв байгаад энд нэг бриллиантын бөмбөлөг байхаар төсөөлөх нь байна. За доошоо олох дээр нэг улаан үндэс хүрд гэдэг чинь яг нэг ахар сүүлийн үзүүр дээр байгаа шүү дээ. Тэн дээр улаан бөмбөлөг төсөөлнө. Тэрнээс доошоо төв нэг доошоо явахдаа улаан хөрөн бөмбөлөг төсөөлнө шүү. За тэгээ бусад өнгүүд нь бол нөгөө солонгын 7 өнгө чи яг тэрүүгээрээ төсөөлөөд ингээд тэр бөмбөлгийг яг тухайн хүрдэн дээр хараад тэгээд дотороо бодлороо энэ өнгийн бөмбөлгийг төсөөлсөн мөртлөө дуу хоолоогоор нөгөө умаа хэлэх нь шүү. За одоо хамгийн эхлээд бид нар одоо энэ титэм хүрднийхаа дээр буюу энэ дээр нэг бриллиантын бөмбөлөг тооцоорой. Бриллиант гэдэг нөгөө бриллиант нь шигтгэе нар тусах дээр ингээд нэг өнгө цацардаг штеп. Тийм бөмбөлөг энэ дээр төсөөлөх юм шүү. За тэгээд хэлэхдээ бид нар умыг хэлнэ. За умаа одоо дахиад нэг яаж хэлхийг сонсороо. Эхлээд энэ умыг хэлэхийн тулд гүн амьсгаа авна. Яг иймэрхүү байдлаар минутын турш хэлэх юм шүү. За эхлээд энэ амьсгаа умаа хэлхийн өмнө сайхан гүн амьсгаа аваад гарах нь шүү. Дахиад сайхан анзаараад аваарай. Иймэрхүү байдлаар минутын турш хэлнэ. За нуруу ерөнхийдөө ингээд гоё тэгшхэн байх хэвээр. Та нар эхлээд амьсгаа авч явахдаа тэгээд нуруу өргөгдөж байгаа юм шиг болно. Тэгээд амьсгаагаа умаа хэлээд гаргаж яхад чинь ингээд аяндаа ингээд нуруу чинь ингээд буугаад ингээд тавирж байгаа, тайвширж байгааг ингээд мэдэрнэ. Яг иймэрхүү байдалтай умаа одоо бид нар хэлэх нь байна. Тэгэхээр эхлээд энэ 9 хүрдэн дээрээ яг тэгж хэлэхээс өмнө эхлээд энэ умаа айгуу тийм хэлж дадлагжиж сураарай. Эхний үед бол хүмүүс энэ умыг хэлэхэд амьсгаа нь хүрэхгүй ч гэдэг юм уу, 1 минутанд хүрэхгүй ч гэдэг юм уу, ийм хүндрэл бэрхшээлтэй ерөнхийдөө бол гарна шүү.
Тэгэхээр энэс бол айхан байхгүй. Явандаа та нар энэ умаа жигд сайхан хилээд сурчин. Яг минутын дотор энэ умаа хилээд ингээд сурччихна. Тэгэхээр дээр нь бид нар хөвлөгээр амьсгалдаг байх нь байна. Гүнээсээ гаргана, гүнээсээ аавна гэдэг энэ юм бид нар угаасаа бие дээрээ хийгээд ингээд хэвшчихдээ шүү. За одоо тэгэхээр энэ дээр бриллиантын юугаа нүдэ анаад яг бриллиантын бөмбөгөө энэ дээр хараарай. Зулааныхаа оройноос нэг төөгийн дээр энэ дээр харах нь байна. Тэгээд умаа хэлэх нь байна. За одоо бүгдээрээ толгооныхоо орой дээр нэг төө дээр одоо бриллиантын бөмбөг төсөөллөө. Одоо гүн амьсгаа аваад эхэллээ. Иймэрхүү маягтай хэлэх юм шүү. Тэгэхээр хүрт болгон дээр өнгөө төсөөлнө. Эхлээд бриллиантын бөмбөгөө төсөөлцөн. Одоо цагаан бөмбөлөг умаа хэллээ. Дараагаар нь яг энэ хэсэг дээрээ нөгөө чирнэлэн ягаан бөмбөлгөө төсөөлнө. Умаа хэллээ. Дараагаар нь хоолойны хүрт цэнхэр бөмбөлгөө төсөөллөө. Яг энэ дээрээ бүх анхаарлаа төвлөрүүлээд умаа хэлнэ. За дараачих нь болох дээр зүрхний хүрт энэ дээрээ төвлөрлөө. Энэ дээр бол ногоон бөмбөлөг байх ёстой. Тэгээд умаа хэллээ. За дараа нь наран сүлжээ хүрт энэ дээр болох дээр бид нэр шар бөмбөлгөө төсөөлнө. Умаа хэлнэ. Дараачих нь болох дээр одоо оранж гэж хэлж байгаа шүү дээ. Одоо хараа хүрт. Энэ хараа хүртэн дээр болох дээр бид нэр одоо нөгөө оранжын өнгөийг төсөөлөд умаа хэлнэ. Дараа нь ахар сүүднийхэн тэр үзүүр дээр төвлөрөөд улаан бөмбөлөг. За тэгээ умаа хэллээ. Тэгээд доошоо тэр ахар сүүднээсээ нэг төө хэрэтээ доошоо улаан хүрэн бөмбөлөг төсөөлөд умаа хэлнэ. За иймэрхүү маягтай хийх юм шүү. Энэ яг тэгээд 9 минутын бясалгал болно шүү. Эхний үед бол та нар нөгөө 1 минутанд хүрч чадахгүй амьсгал одоо хэлэгдэнэ. Энээс бол айхан байхгүй. Та нар яг ингээд жигд ингээд зүг хилээд сурчих дээр энэ долгионоо өөрсдийгөө ингээд цацарч байгаагаа ингээд биеэрээ мэдэрдэн шүү. Энэ маш гоё мэдрэмж өгдөг. Тэгээд нүд чинь нээгдээд ирнэ, бие чинь тавираад гой болгоод ирнэ. Тэгэхээр умаа хилэнгаа бид нар бас зөв амьсгал сурдээ шүү. Тэгээд тэр долгионоо гаргаад тухайн өнгийн тэтгээд дээр нь долгионоороо гаргаад ингээд хүрдээ сэргээж байгаа ийм одоо үйлдэл болдсон шүү. Тэгээд энийг сайхан хийгээд бие дээр яаж мэдрэгдэжээ. За ямар үр дүн, ямар бие хаадан сэтгэл энэ одоо өөрчлөлт гарч ийн тэр бодгоноогоо комментээр сайхан бичээрэй. Тэгээд энэ дасгалаараа бүгдээрээ туршаад үзцгаагаарай. За тэгээд би бас яг энэ дасгалыг айгүй их үр дүнтэй гэж үздэг. Тэгээ уул нь болдог болвол одоо цэцэрлэгийн одоо ахлах анги сургуульд орохын өмнөх за айлсгүй одоо бага ангийнхан ерөнхийдөө энэ 10 жилийн сургууль цэцэрлэгүүдэд энэ багш нар энийг хүүхдүүдэд хийлгдэг байвал их зүгээр юм байгаа. Ягагтгүй энэ хүүхдүүдийг нээснээр хүүхдүүд өөрийнхөө тарих мэдрэлийн үйл ажиллагаа оюуны потенциал маш их өндөр одоо чадамжийг ашиглаж чаддаг ийм чадамжид суралцдаг. Тэгэхээр энэ ердөө 9 минут гэдэг чинь айгүй богино хугацаа байхгүй юу? Тэгвэл маш их үр дүн сайтай ийм нэг төрлийн бясалгалын арга. Тэгэхээр багш нар одоо цэцэрлэгт юм уу бага ангийн багш нар бол өөрсдөө энийг хийж сурчаад хүүхдүүдэд энэ 9 минутын бясалгалыг хийдэг бол та нар айгүй их үр дүн үзэн шүү. За энэ бясалгалыг хийхдээ ерөнхийдөө хуруугаа ингэж барьцаагаарай. Энэ ерөнхийдөө 3 цагийг биелэгддэг. Өнгөрсөн одоо ирээдүй гэсэн. Тэгэхээр гараа ингэж суужгаад тэгшгэн суугаад завилд суугаад за боломжтой бол завлаад суун боломжгүй зүгээр ширээ сандал дээрээ суугаад хийн штэ. Тэгээд умаа хэлдэг шүү. Энийг тэгэхээр энэ цэцэрлэг болон сургуулийн багш нар өөрсдөө бие дээрээ ингэж сайхан сураад энийгээ хийж сурчаад тэр хүүхдүүд дээр энийг хийлгэж үзээрэй. Энэ бол цаг хугацаа орохгүй тэгтээ үр дүн сайтай ийм бясалгалын арга байдгийг шүү. За ингээд та нар энийг бие дээрээ хийгээд туршаад үзээрэй. Тэгээд үр дүнгээ бичцгаарай. За баярлалаа, баяртай.